Ука сонсон дөрвөн залуу завхан руу гараа явж байна. А жолооч, Б жолооч. Дүүргээл гарна даа. Дүүргээл завхан орж байна. Гоё. MT хайра. Улаанбаатараас энэ олон хугацааны дараа гарлаа. Урт гэсэн. Энэ урт хугацаанд. Муухай найруулах шээ. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Өнөөдөр Монголын амьдрал ийм болголоо намайг. Аялан дуулах чиний минь хоолойтой амраг мэ чимээ дуугаа Навчан дээр шүдэргэмээ сэтгэл миний хонгоо. За яаж эхэлсэн гинэ? За нэг яваа. Сэний дуугаа эхэлтээ. За. Цэлмэг тэнгэрийн наран наазан цэнгэг хотын хон өргөн чөлөөгөөр цоглог залуусай мөр зэрэгцээ цэцэрхэн байгалаа живж яваараа. Дарарара. Дурлал дурлах хэрэггүй. Дурлаач хэрэггүй. Ядгийг би хүн биш, намайг хэн сайхнаар хараа. Эргэлзэн хэн над руу нэг хэртэн хараач хайртнэ. Оо яач ба. Арын хэсэг. Тийм дээ. Манай сан гэлтэй. Кристалл бол эвгүүрч юм. Амьдрал цөхрөхгүй. Гандан буурахгүй. Сарнан хүмүүсвэ хэр тавын хинцхэн сарнай. Сормуусны чин дээр Сормуусны чин дээр гадагшаа нүдмэс минь бороо шинж. Дахиад нөгөө нэг дуу нь юу билээ? Харин хоёр бас нэг гэдэг те. 18. Миний хаяа. Намхан шир энэ дэр гэдэг. Намхан Шантын 18. Намхан ширээн дээр өрсөн тавган намайг тэжээсэн борцог байлаа. Гэлээ. Шээ биш юу болоод байна? Энэ баясан сайхан дэлбэгээ дэлгээчтэй сарнай. Уурсарны туяандор. Хагарсан юм шүү. Үгүй. Одоо хагарсан бол одоо шалпал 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 гэсэн. Хагарах юм гараагүй л дээ. Тий. Тэгээ юу ч болоогүй. Нэг цогцсон бол бас шал өөр шүү дээ. За дугуйнуудаа шал. Чиний танд дугуй. За бид нар хар харанд ирлээ. За. За одоо золоо хоёр. Одоо тэр арангаан алдарт цагаан даваа гэж тэр байгаа. Одоо тэгээд үргэлжлүүлье. За арангаан алдарт цагаан даваа. За дээгүүр нь бол сая орсон борооноос бол уулынхаа оройгоор мөндөрлсөн бололтой харагдаж байна. За Арангай аймгийн төв Цэцэрлэг хот орж ирж байна. За амар хотын сэтгэл байна. Аймар олон байшин байна. Гоё байд юм байна нөө. Бид хэдийг сая шилжлэгээ бишэл вакцины бичгээ үзүүллээ. Тэгээд одоо худалдан авалт ч юм уу янз бүр ерөөсөө зогсож болохгүй зүгээр шууд яваарай гинэ. Окей. За одоо унтсан хүмүүсийн сэтгэгдлийг сонсож. Hey bro. Hey. За хаана явж гин? Аранга цэцэрлэг юм шиг байна. Яг тэ замаар нь явахаар харагдахгүй юм бол. Юм шиг байна. Бусдаар бол ингээ уулуудынхаа голоор Түүнийг хаана сайн тэлцэн. Одоо төөр нь хэдүүлээ дайрж өнгөрнө. Downtown-ын дайраад өнгөрөх юм шиг байна. Аа. Хойш ямар гоё юм бэ? Цагаан даваан дээр гарч юм идэх үү тий. Тэгэл. Йоо энэ ингээд энэ бол аймар таалагдчих. Хүсээгүй хоолыг чи зөөр гэдэг дууны клип дээр гардаг гэсэн. За. Хоёр талаараа дэжгүй гоё ингээд мод ярьсан ч бас дажгүй шүү. Юу явж байна? Аа манай будка хоёр охин явж гин гэж хэлсэн. Үгүй. Аа тэгч. Тэгээ зугаалаа. 3 дахь сургуулиас хайлт нөгөө сэлгэлтийн мөгөөд. Зөө. Энэ байр л явчихсан. Зөө. Ингэсэж байгаад нэг хоол унд очиж буцсан тийм үү? Зөө. Тэгэл Аа, сасар хоол сэлгэлээ. Салхилуул, салхилсан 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 шиг салхилээ. Тансаг супермаркет. Аа яа. Ямар тансаг нэртэй Тансаг хаана нэ? Аа, тэр. За, ингээд ер нь бол Архангай аймгийн төв Цэцэрлэг хотоос гарах чиглэлд гарч явж байна. бол гоё юм байна. За, Цэцэрлэг хотоос гараад за энэ зулаан цагаан болцсон байгаа энэ хоёр уулын дундуур алдарт Архангайн цагаан давааг давна бид нар. За, тэгээ үүгээр Цэцэрлэг хотын бичлэг Дууслаа. өндөрлөж байна. Peace. Аялал үргэлжилсээр. Нүдэн дээр харагдчих. Харин тийм ээ, нэг тийм лээ. За, жоохон татчих. Йоо. Тамирын голтой чи ямар дуу юм бэ? Тамирын Биш ээ, наа чи Намирын гол. Тамир биш юм уу? Намирын гол яг манай сумын Энэ Тамирын голын тухай нэг ярьж өгөөч. Агаа. Тамирын гол, за Тамирын гол яг тэ нэг мэдэхгүй л дээ. Тэгэхдээ бол нөгөө алдарт тунгалаг тамир роман дээр гардаг одоо Тамирын гол шүү дээ тийм. Тийм шүү дээ. Тунгалаг тамирын мөсийг долоох шахам болсон хэдэн төгрөгөө гэж тийм. Тэгэхээр бол энэ нөгөө баян итгэлтийн нутаглаж байсан нутаг байх хэвээр. Тийм л байна да. Тунгалаг тамирын одоо өлгийн нутаг. За. За ингээд бага зэрэг мэдлэгийн болон байлаа. Одоо Цастуулын зүг. Цастуулын цагаан бол. Найз дээр бид хэд чинь одоо нөгөө нэг гэнэтийн бэлэг болчих гэж байгаа. Өөрсдөө бэлэг болчих гэж байгаа. Тэг яаж шокрохыг харцгаая. Яа. Инээмсэглэх төрхийг харахгүй богдисгүй. Ялдан хоолойг тэтгэгдэж ертөнцөд амьдрах хүчийг олж авдаг юм. Миний зүрхийг бодсон чиний хайр чинь бундан олон. Царай зүрхийг чи сарайсан. I'm waiting for you. I'm waiting for you. Зүрхийг чи сарайсан. За одоо хаана вэ гэхээр хаана явж байгаа вэ? За Авхай аймгийн Их Уулын сум руу явж байна тийм. Их Уулын сумаас цаашаа Тосон цэнгэл бол 20 хэдэн км тийм. Тэгээд бодож байгаа. Тэгэж бодоод байх шиг байна. Тосон цэнгэлд бол манай найз Банзарагч байгаа. Банзаа дээр очиж байна. Их Уулын сум юм аа. Их Уулын сум руу орлоо. Их Уулын сумын Тосон цэнгэл. За постоор амжилттай залуучууд. Би эрүүл залуучууд. Ийм байдалдаар юм яаж бид. 700 хэдэн лээ. 711. 701 гэж. Твшлүү? Машин бол Машин байхгүй шүү дээ. Хамаагүй шүү дээ. Найз юм уу? Хаалга хаагаарай. За орж. Хаалга хаагаарай. За сайн уу. Юу шүү. За тайван. Би бүрээд ирдээ. Одоо нохойнд төхөөрөлж байгаа юм. Дөнгөж сайхан өөртөө идчихсэн. Та нар идэхгүй гэж бодож байсан. За тосон цэнгэлд ирлээ. Банзаа найз дээр ирсэн. Нилээн шокроод, нилээн бодолд автлаа. Тэгээд бодолд автаад гаръя л гэж. Гэрээсээ жоохон зайтай л очихоор байл да. Хамаагаас өөрийгөө Бас зарлж мэдэхгүй байна. Бас тийм хүн гэдгээ. Гэрээс өөр хийж явцсан улаахлах л та тий. Юм л тий. Банзаа өгийн машинаар ирсэн. Хожуулын голын ирэг дээр мод Сайхан биш үү тий? Сайхан байна. Одоо явж хоноо эргүүлээ. Хальт хэдэн хоног малчин болж байна. Герман харагдаж байна. Энд барилж байна. Яа, сайхан сайхан сайхан. Яагаад хонь усаад байна? Хариулж яаж хаанаас нь босч вэ? Та хоёр ажил болсон. Яах ч. Яцгаж байгаа хоёр гэсэн. Худалдаагийн хаяг дээр. Нэг мотоцикл унаал, нэг пикап унаал. Пикап унаал. Морь унаал. Тансгаа тансгаа. За, мөндөр орж байна. Цас орж байна. Өнөөдөр 6 сарын 6 сарын 5 сарын 31-ний өдөр штэ. Тэгэхэд л ийм биш үү. Тосон цэнгэлт. Манай гадаа хойно галаа тулж байна. Сая гэцээ хоноо гаргаад гэцээ жанаад идсэн. Орой хорхог иднэ. Агаар сэлэг мэлэг гэж янз юм биш үү. Солиотой. Гудка мотоцикл онцоор гал тасалдал. За, оройн хоол будаад тийшүүл хийж идэж байна. Найз булаа. Яасан гэнэ? Юу уугаад байгаа юм хин золоо? Тийм биш. Харцаа байсан юм уу? Өө ганц нэрмэл уугаа. Оо за. Нэрмэлний данх Оо за. Бас гоё эз. Янзтай шүү дээ. Сайхан гарч. За. Бас ярьж байгаа юм шиг. Тийм үү? За бид хэд өнөөдөр хорхогоо хийж идэх гэж байна. Мах нь бэлэн байна. Түлээгээ бэлтцээ одоо чулуу тогоон дээр хийн. Энэ ингээд дэвсгэр байна. Подкастаа гол тарж хөлөө дүрч гарч ирлээ. Хүйтэн байна уу? Аймар хүйтэн шүү дээ. Хожуулын гол руу орсон. Гадаа сар биш. Өнөөдөр байгаа цас бороо орохгүй шүү. Цас бороо мөндөр гороо орохгүй шүү. Шит. Эй, бурхан минь яг ирж идэг шүү над руу. Йоо. Энэ шаваага хийлтээ. За, бороо талыг засуу сонсоо биш юу юм бэ? Япон бүх юм уу юу юм? Сумо. Сумо юм уу? Хой. Йоо. За хад цуг гараа тавиал эхэлдэг үстэй. Тийм шүү дээ. Торгоо. Эй, за эхний башаа унсаа. Аа чи яа. Мөнгө мөнгө. Ингэж өнгөрсөн хад. За, Завхай аймгийн Тосонцэнгэл сумын Сумб шалгаралт тэмцээн явуулсан. Я. За. Нөгөө түрүүж босоод наа. А юм байвал өгөөрэй. Энэ нэг юм бэ. Асуу тий. Эй. Үнэр мүнэр нь янз. За, маань зээлээ Чи би та нэрээ. Тэр шиг яг л тэр шиг юм байна. Тэр бүрийг дээрээ суугаад явсан байж шүү дээ. Яа. Яг л харагдаад юм шиг. За тоогч ямар намт ямар юм. За. Яа. Яа. Аа. Янзтай. За хэлэх үг нь олдохгүй л. Яа. За зооглоод ичээ. Янз. Янз янз. Наа чи яг авах гээд байна надаа. Йоо, сая юм маяг Энд эхлүүлээ өгчихгүй. За нараа нэг гоё явчих за. Йоо. Йоо. Бид хоёрын үргэлж toxic. Бүх асуудлаа мартаад миний гарнаас татах. Боро боро оро ороосой Орсын мамо ирэ ирэсэ. Энэ борооноор хамаг сэтгэл зүрх минь огшин. Энэ бороо зогсоход чи бид хоёрын хайр бас зогсон. Цаг хугацаа чи бид хоёрыг хүлээж ханахгүй юм. Бид тэдний явах цаг болсон. Бас ч шүдэ амаа угаачаад. Гол дээр очиж шүдэ амаа угаачаад тэгээд ирж байна та. Хэл зүй зураглахгүй. Яваал явна. Нэлээ. Миний гүн байна гэж шүү guys. Сиял. Энэ ингээд миний тарьсан мод байна. Энд Бямбагийн тарьсан мод байна. Энд Будчавын тарьсан мод байна. Чандаа. Нэг хүрзээ аваад. А энд хэний бэ? Золоогийн тарьсан мод байна. Зок өөрөө хэвтэж байна. Тарьсан мод байна. Энэ ингээд нөгөө нэг тойроод тав голд нэг байгаа. Ээ. Янзтай. За ингээ олон жилийн дараа ирээд харахад л дурсгалтай л. Наа чи утас нь алаад аа. Аймар. Энэ хүрзээр юм юм их юм шүү. Одоо ингээд зураг авах гээл зүгээр. Бөө юу вэ? Зураг авалт юм бэлдээл..